Тоглодог. За тий. За байж орцгооё. Би Mobile Legends жоохон муу тоглодог шүү, ойлгоорой. Би намтай та нарт нэг классик дараад үзүүлчихье гэж бодоод энэ бичлэгийг хийлээ. Би YouTube-д жоохон муу нэр өгсөн уучлаарай. Хэрвээ монгол хүн яах юм бол жоохон sorry. Yeah. Би муухай бичлэг хийдэг бол доор муухай гэж бичээрэй. Тэ. За юмтай зорцгооё. Намайг YouTube хийлэхийг болгомоор байвал болгоорой. Тэгээд би зүгээр туршиж үзэж байгаа шүү гэж хэлье. За ямар ч орж ийн. Yeah. Миний email аккаунт. Тэгээ би балиар муу тоглодог. Би балиар муу тоглодог байх магадлалтай. Манайх бол ML PUBG дээр бүр аймар сайн. ML дээр өгшгөө мөхийн цолтой. PUBG дээр бол нөгөө ямар цолтой лээ? Цолыг мартчихээ ахыгаа. Яваа. За. За тэгэхээр одоо тоглоцгооё. Би эдитер байхгүй болохоор дүнхээ дүүхсэн сэн сэн хасаж чадахгүй байх. Тэ. Тэгээ хасах гэж хичээнэ. Гэхдээ жоох муухай болох байх. Тэгээд одоо намайг хэр суухыг харъя. Тэ. Би Амонорын аккаунт дээр гайгүй тоглодог. No skin-тэй. Тэгээд нэг хийх юм байхгүй мастер цолтой. Тэгээ сонин нэртэй. За одоо би нэг тоглоод үзүүлчихье гэж бодож байна. За тоглоё. Тэ би ер нь энэ аккаунт дээр Grand Master хүртэл үзнэ гэж бодож байгаа. За олон юм тусалгүй. Одоо миний баатрыг харъя. Би дөнгөж сая татсан болохоор ийм байна. Ердөө 1 2 3 4 5 1 2 3 4 5 4-ийн 20 би ердөө 19 баатартай 0 скинтэй. За манай багц хэн хэн байгааг харцгаая. Дөрвөн Монгол. За монголчууд чи юу за тоглох гэж үзье. Энд чи нэг гоё зурагтай хүн байна. Нэ миний мэргэжлийн баатар. Гор биш шүү манайхаа. Амаа нэг хүн авчлаа sorry. Тэгэхээр одоо би бараг л тоглох баатаргүй юм чинь ханаа бигаар үзье. Ойлгоорой, би ханаа бигаар нэг их тоглодоггүй шүү. Надаа энэ trail card skin л байдаг. Тэгээ энэ удаа би ашигламааргүй байна. Альт Аман Джонсон гэсэн хоёр баатар байна. Манад. Тэгээд би Дайрот Мия битэд л байна да. Хэрвээ надтай найзлахыг хүсвэл над руу найзын хүсэлт явуулаарай. Би та нарт жоохон төвөгтэй санагдаж магадгүй шүү. За тоглолтоо эхэлтлээ. Түр баяртай. За тоглосон юм аа. За тэгэхээр Айлт Дайрот Алкус мэдэхгүй. Москов Петрикс сон нэрээд байна. Манайд харж байгаагаар чинь эднээс л байна. Тэгэхдээ айл бас жоох эвгүй байж магадгүй л. Тэ би муу тоглолт шүү, ойлгоорой. Ми Bangstar чабра чабра Wangstar вабра вабра чабра. Би тэгэхдээ мобайлын бичлэгээр тэр болгон бичлэг хийхгүй байх. Би нэг гайгүй утастай болвол нэг Roblox бичлэг хийнэ. Yeah. Одоо чи англиар туслаад. Я зэрэг харацгаая. Би тэгэл kill милэн биш, тэгэл шууд дуусгахыг л боддог. Ойлгоорой. Тэгээд дөнгөж сая миний дүүгийн хэлсэн бол худлаа, би дээдэ Grand Master орж исэн. Дөг саяны мастер бол миний өөр аккаунт бан. Энэ бол өөр аккаунт. Аа бид та өглөө. Blox Fruit байгаа шүү дээ. Тэрэн дээр хактай тоглодог хүмүүст хэлэхэд нэг юм сануулъя. Reddit Soup дээр хамгийн хийж болох зүйл бол Rainbow Hack гэдгийг хэлчихье тэрзээ. Second бол та нар core зодохгүй бол яг auto farm гэдгийг чинь яг тэр auto farm level up-ийн доор байгаа. Тэнд нэг auto factory гэж байгаа. Тэрийг асаачих юм бол factory тэр болгон зодно. Тэгээд factory-ны асуудалгүй гэсэн үг. Тэгэхдээ нэг ганц асуудал нь factory хакер зодвол бараг авдаггүй. Би 5 удаа зодсон. Мөнгө зөнгө юу ч унаагүй өөр юм байдлаар. Тэ. Би жоохон хактай тоглодог шүү. Тоглолтыг манай ойлгоорой гэж хүсье. Бас дээрэс нь энэ сунгуудыг би ойлгодоггүй шүү. Тийм болохоор би энэ удаа жоохон муу л тоглох. Дайрот балиар мах тэрийг хүн болгон мэдэж байгаа байх гэсэн чинь намайг алчлаа. Би дөнгөж сая хэлсэн, би суг шүү гэж. Тэгээд хүсвэл доор хамгийн дуртай YouTube-ийн нэрийг бичээрэй. За миний бодлоор та хэдийн бичих 3 нэр байгаа. Animas гэвэл MVZ, тэгээд чинь өөр юу байд юм бол мэдэхгүй, минийхээр MVZ байгаа. Тэгээд нөгөөдхийнх нь нэрийг санадаггүй ямар ч тааш нөө нэг луугийн зурагтай байдаг шүү дээ, нэг аймар нөө хамгийн сүүлд Сакамотогийн өдрүүд гэдгийг хийдэг тэр эгч хэрвээ кино яадаг гэвэл кино задлан, тэгээд өөр мэдэхгүй, би тийм их юм үздэг болохоор намайг ойлгоорой бас. Тэгээд бүх юман дээр намайг ойлгоорой. Тэгээд эдийг чаддаг юм бол доор коммент бичээрэй. Би тэгээд юу яа? Таалгүй. Yeah. Хоёр хүсэ. За тэгэхээр юу гэхээр edit хийдэг хүн хайж байгаа. Тэгээд доор мессеж хэсэгт Facebook хаягаа юм уу? Би бараг энэ description хэсэг дээр Facebook хаягаа үлдээчихье. Тэгээ за энийг хасчаарай. Тэ. вэ ингээд байдаг болохоор жоохон уучлаарай. Би нээрээ дөнгөж YouTube хийж болохоор нээрээ надад нээрээ YouTube-ийг тайлбарлах хүн хэрэгтэй байна. Хэрвээ миний энэ бичлэгийг YouTube руу үзэж байвал please надад яаж YouTube хийдгийг заагаад өг. Чин сэтгэлээрээ гуйя. Зүгээр л яаж YouTube хийдгийг л заагаад өгч өөр хүсэх юм надаа ердөө алга. Чи зүгээр ёо. Я, намайг та нар суггүй харлаа. Хаа, хэцүү байна даа амьдрал. Ингэхэд та нар хаана байдаг вэ? Хотод. Ар хангай Хэнтий, Баян-Адарга, Чингис хот, Бэрэг хот. Та нар намайг битгий учиргүй бахаа нэ тэрэ гээд байгаарай. Би дөнгөж 13-тай. Би дөнгөж 13-тай. Бүр дөнгөж гэдэг яах вэ? Энэ 13 жил хүрнэ. Цагаан сараар та нар алт мөнгө их цуглуулсан бол энэ доор хэдийг олсноо бичээрэй. Та нар бараг бичихгүй байх доо. Миний бичлэгийг тоолж үзүүлнээр би баярлана шүү. Таал yeah bro. Би суг гэж хэтэрсэн суг шүү гэж хэлсэн шүү. За түр хүлээж байгаарай. Амилаад эргээд ирье. За уучлаарай, би нэг тийм юм хийж байгаа хоцорчлаа. Би хожигдож байна. За би бараг л хожигдох юм байна дөө. Хожигдох юм байна. Хожигдох юм байна. Хожигдчихлаа. Уучлаарай, би жоохон хараад хэлэх гээд байна шүү. Харин нүгсээ жоохон тиймэрхүү асуудал гараад. Манай ах би нэг хоёр дүүтэй байхгүй юу? Яг үнэндээ таван дүүтэй. Тэгээд юу? Манай хоёр дүү нэг сонин шоу авсан. Тэрний учрыг юу олдгүй. Хаа, стандарт мэддэггүй байвал хий. Заагаад чи. Тэнэг хар мал вэ? Аа, энийг нь бас эдитэлж чадахгүй. Уучлаарай. Stop my bad. My bad, my bad. Эндээс уут юм уу? Хэн уудын? Дэлгэрч штэ. Чи өөрөө уух гээд байна. Би чамайг өвөөд хэлнэ наадаас нь сэгсэрсэн жахаа албаар гэд. Дайрат мусаг. Өөртөө бантсан биз таа. Yeah bro. Би бол CTS-ийг үздэг. Gremix-ийг доор нь үздэг хүн байвал доор Gremix зүрх гэж бичээрэй. Yeah. Тэгээд энэ бичлэг хэрэв 100 За нисээд нэг 10 лайк авах юм бол би part 2 хийнэ. За тэгээд yeah. Нисээд нэг 10 лайк авчих юм бол би энэ part 2-ыг хийнэ шүү гэж хэлье. Тэр үед би нэг 2 жилийн дараа бараг миний энэ бичлэг гэж нээрээ энэ бичлэг 10 лайк аваад шууд part 2 хийлээ. Гэхдээ би хэтэрхий тэнэг байгаа байх муу тоглодог. Битгий тоглооч гэж хүсэх хүмүүс байгаа байж магадгүй. Тэгээ миний тэнэг мал гэдэг YouTube-ийг үздэг бол баярлалаа гэж хэлье. Only one shot. Надтай адилхан настай хүүхдээ бол доор коммент хэсэгт 13 гэж бичээрэй. Үгүй 13 яах юм бэ? 44. Ингээд коммент хэсэгт чадвал дуртай өнгөө бичээрэй. Арай л их юм хүсээд байж магадгүй шүү. Яа хожигдол. За тэгээд өнөөдрийн бичлэгээ энэ хүргээд дуусгая. Үхсээр байгаа таарчдаг хорвоо юм аа. Памбай авч чадлаа. За. За дараагийн бичлэг хүртэл түр баяртай..